Бусд нь бол тармил штэ. Чи бол баримл штэ, тэ? Хай. Пэ, минийх тав бодгоо гарлаа. Оо хөөрхий. Чи гараад нам хүлээж хаа. Яагаад? Чи тэр чинь заяа тавилангаар учирсан гэж ойлгосон шүү дээ. Үгүй л дээ. Шоронд очих чи заяа тавилан биш байхаа. Би чи чинь энд ер нь ойр ойрхон ирдэг юм шүү. <laughs> Би ойр ойрхон ирдэг юм дөө. Хаяал нэг ирт. Би чамайг яг миний мөрөөдлийн бүсгүй байна гэж бодсон чинь биш байж. Оо, шоронгийн хадаас л мөрөөддөг байж дээ. Би хадаас биш юм уу? Би хадаас Би шүү дээ. баригддаггүй. Би хадаас шүү дээ. Та тэгвэл суух юм биш баригдаад. Харин тийм ээ. Баригдахгүй л гэмт хэрэг биш гэж. Би гэхдээ хадаасыг арай өөр утгаар хэлсэн юм л да. Йоо, юу гэсэн үг юм бэ? Та ер нь аймар сонин бүх юмыг нэг өөр утгаараа ярих юм те. Харин одоо таримал биш төрмөл юм да. За Тэ. за. Бусд нь Алхантай байл ажил чи явахгүй шүү их юм. Бусд нь бол тармил штэ. Чи бол баримл штэ, тэ? Хай. Тэгэлгүй яах вэ? Хэцүү байна да. Хэцүү болгоно чи амархан болгоод өгнө. За яаж амархан болгох вэ? Тэрийг би нэг самархан болгоод өгнө. Хэцүү. За Тэгэлгүй яах вэ? би чи ажиллая гээд гарыг дөө их юм. Тэгдөө.